Ногоочдыг яаж дэмжих вэ? Тариаланчдыг яаж дэмжих вэ? Тэр дундаа жижиг аж ахуйн нэгжүүдийг яаж дэмжих вэ гэдэг яг ийм төрөлжүүлсэн байдлаар бол бодлогоо гаргах ёстой. Намрын ургацыг улсын хэрэгцээг хангах хэмжээний ургац хураахын тулд хичээгүүлж ажиллая. Мэдээж цаг уур ганц удны нас үүсэх арслыг бол бид бүрэн тооцож чадахгүй. Гисэн хэдий ч бол бид нар бэлтгэлээ бүрэн хангах ёстой. Бэлтгэлийг бүрэн хангаж чадах юм бол бид ургац сайн авна. Хэрвээ ургац хураалт ургац одоо улсын хэрэгцээг бүрэн хангаж чадж байгаа тохиолдолд бол өнгөрсөн жилүүд шиг заавал Оросын холбооны улсаас тийм нэг импортоор орж ирэх бараа бүтээгдэхүүн ковот тавиад тэр дотоодын аж ахуйн нэгжүүдийг хүнд байдалд оруулах хэрэггүй. Тэгэхээр өөрсдөө сайн ажил дотоодын үйлдвэрлэгч нараа дэмжиж тэгвэл бид нар заавал одоо импортоор одоо оруулж ирнэ эсвэл тодорхой ковот бий болгоно гэдэг ийм санаачлага бол огт гаргахгүй гэдгээ бол би бас илэрхийлсэн. Тэгээ ер нь бол түүхийгээр нь гаргадаг түүхийг өөрчлөх цаг бол бас ирсэн. Учираас сүнсүүдийн аж ахуйн салбарт бол бид нар гол анхаарлаа бол хандуулна. Засгийн газар бол Нарлаг Монголын малчингийн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. 10,000 нарны панел батарей хураагуур тавих ажлуудыг энэ зээлээр шийдэх асуудлуудыг сая Монгол банкны ерөнхий тушаал гаргаж шийдсэнтэйг адилхан малчиж гэсэн нарны панел батарей тавиад эрчим хүчнийхээ асуудлыг шийдвэрлэх болцоо байна. Илүү гарснаа төвийн шугамд нийлүүлж орлого олох болцоо бүрдүүлнэ. Дээрээс нь бэлчээрийн дороод 76% нь улс орны 76% нь өртөгдсөн байгаа. Энэ үед бэлчээрийг нөхөн сэргээхийнхаа зэрэгцээд карбон кредит тооцоолох, орлоготой болгох ийм санаачлагуудыг гаргуулж байгаа учраас энэ олон хууль шийдлүүд бол одоо нэг цэг рүү ингээд төвлөрж байна.